Сайн бацхан хүүхдүүдээ өнөөдрийн дизайн технологийн хичээл эхлэхэд бэлэн боллоо. За хичээл эхлэхийн өмнө багш та нараас нэгэн зүйл асууя. Даван материалаар хувцас идэл хийхэд жижигхэн өөдөс даваанууд үлддэг. За эдгээр өөдөс даваануудыг ашиглаад хүнд хэрэгтэй элдв зүйлс хийж болдсон болов хүүхдүүдээ та нар юу гэж бодож байна? За жишээлбэл хувцас, цүнх, гэр ахын идэл зүйлсүүд, хүнжил идлүүдийг одоо хийж болдсон болов? За болно гэж хариулж ивэл зөв шүү хүүхдүүдээ. За өнөөдрийн хичээлээр бид энэ аргын талаар үзэх болно. Өнөөдрийн хичээлийн сэдэв маань зүймэл урлал байх нэ. Дэвтрээ гаргаад хүүхдүүдээ зүймэл урлал гээд гарчгаа тавиарай. За хичээлийн явцад та бүхэн мэдээллийн хэсгүүдийг түлхүүрүүгээр товчхон тэмдэглэж яваарай. Харин технологи ажилтнуудын хэсгүүдийг бол дистралыг алдагдуулахгүйгээр сайн тэмдэглэж яваарай. Ойлгохдохгүй зүйл гарвал тэмдэглэж яваад өөрсдийн дизайн технологийн багшаасаа асууж тодруулаарай. За ингээд хичээлд орцгоё. За зүймэл урлалын талаар сурагчийн 55-аас 61 дугаар хуудсан дээр авах шүүгтдээ сурагчгээ нэгээрээ. За мэдээлэл хэсгийг хамтраад хэдүүлээ уншицгаая. Даавны өөцүүдээр хээ гарган зүйж ойдог гар урлалын төрөл байдаг бөгөөд зүймэл урлал гэж нэрлэдэг. Зүймэл урлал үүссэн түүхийг сонирхвол дэлхийн 1-р дайны үе 1800-аад оны хямралын үед эмэгтэйчүүд хуучин хувцас, хүнжил зэрэг эд зүйлсээ ашиглан дулаан хүнжил, хөрөм гих мэт зүйлүүдийг өөцөөр зүйж, ойж борлуулан амжиргаандаа нэмэрлэж байсан юм байна. Ингэж ойхдоо даавны өөцүүдийг зүгээр нэг нийлүүлээд ойчихгүй, гоёмсог хээ үүсгэн ойж байжээ. Ингэж ойсон хүнжил нь маш гоё үзэмжтэй байсан бөгөөд энэ үеэс эмэгтэйчүүд даавны өөцүүдийг элдв хээ үүсгэн зүйж ойх урлал хөгжсөн түүхтэй юм байна. Улмаар Америк төврүү цагаачлан гарсан англичууд өөцөн зүймэл хийх аргачлалыг анх Америкт дэлгэрүүлж тэр нь үндэсний урлаг болон хөгжиж иржээ. За тэгвэл зүймэл урлалын түүхийг үндсэнд нь бол эртний үе буюу хөгжлийн өмнөх үе, хөгжлийн үе гэж бол үндсэн хоёр хэсэгт бол хувааж болох юм байна. Зүймэл урлалын гарал үүсэл нь яг тодорхой байдаггүй. Харин эртээр үед хэрэгжилж байсан бас түүхийн баримтцалтаас харахад олдврууд бол байд юм байна. За хамгийн анхны зүймэл урлалын олдвор нь бол эртний Египтийн фараоны үеийн энэ нь болохоор нийтийн тооллын 3000-аад оны үе гэсэн үг шүү дээ. Тэр үед зааны ясан цэлбэрт өмсгсөн зүймэл хувцас байд юм байна. За дундад зууны үед Загалмайтын хүлэг баатрууд тэр төмөр хуйг дуулгандаараа зүймэл даавын цамцыг өмсөж бас хэрэглэж байсан юм байна. За тэгээд мөн язгууртан эмэгтэйчүүд хөрөм хантаа зэрэгээ бол даавууг зүүгээд бол бас энэ аргаар хийж хэрэглэдэг байсан юм байна. За ингээд зүймэл урлал маань анх ер нь бол зүүн Азид дэлгэрээд за тэндээсээ Европ сүүлдээ Америк төв рүү очиод ингээд дэлхийн онцөг болон бүрт тархсан баялаг түүхтэй гар урлалын нэгэн төрөл юм байна. Зүймэл урлал хөгжихэд бол энэ дайны тэр эдийн засгийн хямралын үед бол бас их бол нөлөөлж байсан. Тэгээд тэр хөгжлийн ихэнх үедээ бол хүнжил хэлбэрээр бол хөгжиж эхэлсэн юм байна. Зүймэл урлалыг квалт гэж нэрлэдэг. Энэ нь болохоор хээтэй дааван бүтээлийг хүнтэй хүнжил хавах ширэг гэсэн утгатай латин үгнээс гаралтай ийм үг байх нь. За хүнжил гэдэг утгаараа зүймэл нь 3 давхраас бүрдэн үүнд өнгөн давхраг, зөөлөвч дулаалга, ар хэсгийн цулгай давхраг. За зүймэл идэл нь зориулалт, материал болон хийгдэж буй аргасаа шалтгаалan хэд хэдэн төрөл байдаг. Жишээлбэл Amish quilt, applique quilt, crazy quilt гэх мэтчлэн бол 10 гаруй төрөлд бас хувааж үзэж болох юм байна. За эдгээрээс багш та бүхэндээ за хэдэн төрлөөс нь танилцуулъя. Applique quilt энэ нь болохоор Монголын зээгт намл гэсэн үг. За гоё чимэглэлийн зориултаар бол хөвчлэн хэрэгэлдэг. Үндсэн материал дээрээ артлын материал дээрээ дүрсүүдээ ингээд байрлуулаад дарж ойх маягаар бол бүтээдэг байх нь. За дараачих нь. За crazy quilt энэ нь болохоор янз бүрийн хэлбэр хэсгүүдээр бол хийгдсэн даавны хэсгүүдийг жигд бус тийм хэмжээд хэлбэртэйгээр бол нэгтгэж хийсэн байдаг байх нь. Patchwork quilt энэ нь болохоор блокоор зүйсэн зүймэл байх нь. Блокоор зүйсэн зүймэлэнд хөрөл бүрийн хээтэй хээгүү даавнуудыг тэгш хэмтэйгээр давтамжтайгаар тийм блок үсгэн бэлтгэсэн загвар байх нь юм. Энэ загварын талаар бид өнөөдрийн хичээлээр бол үзэх болно шүү хүүхдүүдээ. За зүймэл идэл хийхэд шилдэггүй ер нь аливаа нэгэн зүйлийг хийхэд бол тодорхой дистралийн дагуу хийдэг. За тэр утгаараа бол зүймэл урлал бүтээхэд бид нар нэгдүгээрт нь хэрэгцээ болон хэлбэр дизайнд судалгаа хийнэ. Хоёрдугаарт нь зүймэл идэл хийхэд
ямар багаж хэрэгслэх хэрэгтэй вэ? Ямар материалаар хийдэг вэ гэдгийг бол судлаад бэлтгэнэ. 3 дугаарт нь зүймлийн блокны дизайн гаргаж, эсгэж оёх арга технологитой танилцаж хийж гүйцэтгэв. Энэ үндсэн 3 дарааллын дагуу бол аливаа нэгэн зүйл бол бүтээгддэг. За эхний 2 үе шатыг бол та нар өөрсдөө бие даан судалж хийгээрэй. За харин өнөөдрийн хичээлээрээ багш нь 3 дугаар дизайн гаргах, эсгэх арга технологитой бол танилцах юм байна. За зүймэл урдлаар ямар бүтээлүүд хийж болдог вэ гэдгийг сурах хүч дээрээс харж болно. Сурах хүчгийн 58 дугаар хуудсан дээр байгаа шүү хүмүүдээ. За самбарын алчуур хийж болох нь, галтгооны дэвсгэр, цүнх тоор, саналын бүтээлэг гих мэтлэн зүйлүүдийг бол хийж болох нь байна. За энэ дээр та нар дизайны тэр хэлбэр дизайны хэсэг дээр бол анхаарлаа хандуулаарай. За энэ дизайн маань Америк эмэгтэйчүүд зүймэл урлыг анх сураад дараа нь өөрсдийн өрмөц өнгө төрхийг харуулсан Lone Star буюу ганцаардсан од загварыг гаргасан байт юм байна. За энэ загвар маань одоо яг хэрэглэгцээр одоо төрөл нь баяцаар одоо өнөө орчин үед бол ийм хэлбэртэй болж одоо ирсэн байна. За одоо бүгдээрээ зүймэл блокны дизайн гарах хэсэг рүү орцгоё. За бидэнд дэвтэр, балгын харандаа, шугам, 3-4 ширхэг өнгийн харандаа эсвэл өнгийн цаас байж болно. Эдгээрээ бол бэлтгээд хичээлдээ оролцоорой. Нэгдүгээрт нь дэвтэртээ 9-ийн харьцан 9 см хэмжээтэй квадратыг 9 тэнцвэгт хэсэгт хуваан харандаагаараа зураарай. Дэвтэр дээрээ за 2 дугаарт нь 4 ширхэг блокоо дигнаалдан хувааж зураарай. За энэ дизайны зурагдсан байдал нь сурах хүчгийн 59 хуудсан дээр бол байгаа шүү хүмүүдээ. Сурах хүчгээсээ бас харж болно. За одоо бид нэр ингээд ерөнхий одоо хуваалтуудаа ингээд зураад дуусчлаа. Одоо бид нэр яах вэ гэхээр будах ажиллагаа руу орно. За будахтаа бол яг энэ одныхоо хэлбэрийг гаргаж өнгөө бол сонгож будах нь бол их чухал байна шүү дээ. За ингээд одны хэлбэрээ гаргачлаа. Голын хэсгийг одны хэлбэртэй зохицох өнгөөр ингээд будчихж болно. За тодруулж өгөөд өнгөө тодруулж өгөөд нооноор будчихлаа. За тэгээд дэвсгэр өнгүүдийг бас ингээд цайран өнгөөр будаад өгөхөд одны хэлбэр маань тод харагдах нэ. За одны хэлбэр маань одоо ягаан өнгөөр бол ингэж харагдаж байна. Одоо бид бүгдээрээ самбар дээр өөр өнгөөр одоо хэрхэн харагдгийг бол багш танарт харуулъя. За өөр өнгөөр энийг шийдээд энийг зураад харуулахад бол иймэрхүү хэлбэртэй бол харагдаж байна. Одны хэлбэр маань хамгийн гол нь харагдах хэрэгтэй. За энэ хэлбэрийг ингээд алдагдуулахгүйгээр багш нь одоо энэ байрын одоо өнгийн одоо өөрчлөлт ингээд үзье. Тэгэхээр ямар харагдаж байна? За одоо нэг хэлбэр нь ингээд одоо энэ хуваалтууд нь хэвээрээ хэрний өнгийн одоо өөрчлөлт өгсөн байна. Тэгэхээр одоо нэг одны хэлбэр маань харагдаж байна хүмүүдээ өөр дизайнтай болж харагдаж байгаа зү. Тийм болохоор бидэнд өнгийг бол сонгож одоо хийх нь бол маш чухал гэдэг нь харагдаж байна. За ингээд бид нар зүймлийн блокны дизайн гарах үе шатаа бол дуустаа. Одоо бид нар бүгдээрээ яах вэ гэхээр энэ блокнуудаа бэлтгэх үйл ажиллагаагаар орцгоё. За зүймлийн блок бэлтгэхэд эхлээд биднэрт энэ хэмжээний одоо хэмжээ ямар байх вэ гэдэг тооцоол хийх хэрэгтэй болдог. Нэг блок нь 12-ыг харьцан 12 см-ийн хэмжээтэй гэж тооцъё. 1 см 12 тооцъё. За тэгэд яг энэ блокоор одоо сулгай өнгөөр байгаа хэдэн ширхэг блок байна? 1 2 3 4 5 ширхэг блок маань сулгай өнгөөр байна. За цагаан блок болохоор 4 ширхэг байна. Цагаан блок 4 ширхэг. 4 ширхэг. За улбар шар блок 1 ширхэг. За ингээд нийт 5 ширхэг блок 12-ыг өрчин 12 харьцаатаагаар бол эсгэгдэж бэлтгэгдэнэ. За одоо тэгвэл энэ ташуугаар эсгэгдсэн энэ гурвалжин энэ хэлбэрүүдийг яаж эсгэх вэ гэхээр энэ гурвалжингаар бол эсгэхгүй. Багш нараа нь өөр аргаар эсгэх арга одоо заах гэж байна. Эхлээд бид нэр хідэн өнгө орсон байна гэдгийг эхлээд тооцъё.
тоолын 1 2 3 3 ширхэг өнгө орсон. Ямар ч гэсэн 3 ширхгийг дөрвөлж нь давуу бэлтгэх гэсэн үг. Бэлтгэх гэсэн үг. За ногоон өнгийг ингээд харахаар хэдэн ширхэг орсон байна? 1 2 3 4 ширхэг ногоон өнгө орсон байна. Энэ дөрөв нийлээд 1 блокны хэмжээтэй байгааг та бүхэн харж байгаа, анзаарж байгаа. 1 блокны хэмжээтэй байна. Тэгэхээр ногооноос за 1 ширхэг блок орно. За цагаанаас хэдэн ширхэг? Бас 1 ширхэг. Цагаанаас 1 ширхэг болно. За харин энэ одоо ирээн энэ улаан гэдэг энэ өнгнөөс нийтдээ 8 ширхэг гурвалжин учраас яг нь 2 ширхэг блок орох юм байна. За 2 ширхэг тооцсон. За энэ хэмжээ маань энэ гурвалж дигналдаж ингээд хуваалттай учраас бид нэр дөрвөлжин даваагаа эсэхтэй энэ хэмжээнд дээрээ хааш 1 см-ийг илүү одоо тавьж өгөх юм. Тэгэхээр яах вэ гэхээр даваа маань 14-ийн харьцан 14 гэсэн хэмжээтэй болох юм байна. За нийтдээ хэдэн ширхэг блок орж байна? Тоолыг 5, 7, 8, 9 ширхэг блок гэдэг бэлтгэнэ. За блок нэг иймэрхүү байдлаар ингээд зүснэ гэсэн үг. За ногоон блок маань ийш 14-ийн харьцан 14 гэсэн хэмжээтэй байгаа. За энэ цагаан блок маань үеж ин. За улбар шар блок. За блок бэлтгээд биднэрт ийм эсвүүрийн шугам хэрэгтэй болно. За даавар зүсэх ийм багаж хэрэгтэй болно. Давааныхаа өнгө одоо хэсгүүдийг ингэж хавсарч тавиад ингэж хавсар тавина. За тэгэнгүүтээ дигналдаж бид нар бүтгэн ингэж зурчихна. Бүтгэн. За ингэж зурхтаа бол яг даванд нэвчдэггүй тийм балаар бол зурвал илүү тохиромжтой байдаг. За тэгснийхаа дараа яах вэ гэхээр энэ дигналсныхаа хоёр талаар ингээд тэгшгээ сайхан ойчно. За ойдлын хэмжээ бол ер нь бол зүймэл урлал 0.5-аас 0.7 байхад бол их тохиромжтой байдаг. За ингээд ойчно. Зурсныхаа хоёр талаар ингээд тэгшин ойчно. За ингэж ойсныхоо дараа бид нар яах вэ гэхээр за яг сайн ингээд зураас нь дээгүүрээ зүсэлт хийж өгнө. За энэ зүсэлтээ хөдлөхгүйгээр байлгаж агаад 2 дугаар зүсэлтийг хийж өгнө. За 4 ширхэг блок маань бэлэн болчихно гэсэн үг. Эндүүдээд нийлүүлж ойхоор нэг ийм хэлбэртэй болоод ингээд дигналдаж одоо хийх блок маань бэлэн болчлаа гэсэн үг. За одоо багш та нарт нэмээд бас нэг 2 янзаар 2 өөр бас нэг аргаар блок бэлтгэхийг зааж өгье. За биднэрт бас ингээд ийм 2 давгаа одоо бэлдсэн 2 давгаа хоёр талаар нь одоо энэ удаад бол ингээд ойно. Хоёр талаар нь ойно. За энийхээ голоор нь ингээд зүсэлт хийгээд өгье. За голоор нь зүсэлт хийгээд энийлгээд эндүүдчээ. За нэг ийм хэлбэртэй блок. За дахиад нэг блок бас бэлдэ. Зааж өгье. Тэгэхээр бид нэг давгаа ямар ийм хөөрхөн одоо зурагтай. За гэхдээ бол энэ удаад бол давааныхаа ирмгүүдийн дагуу ингээд бүдийн тойруулаад ингээд ойрчих юм байна. За тэгснийхаа дараа яах вэ гэхээр зурггүй давгаа бид нэр одоо зүсэж хайчж өгнө гэсэн үг. За хоёр талаар ингээд дигналдаад зурчихъя. Зурсныхаа дагуу маш цэвэр нэмбэ ажиллаараа хүмүүдээ. За хайч болон багчтай ажиллахдаа аюулгүй ажиллагааны одоо дүрмээ бол сайн баримтлаараа хүмүүдээ. За яг ойдл хүртлээ. Яд хайчлаад өгнө.
дөрвөн тал руу дөрвөн булан руу ингээд тэгшгээ хайлчлаад өгөр. За бас нэг өөр янзын блокны одоо хэлбэр бол харагдаж байна. За эдгээр сая бэлтгэсэн блокнуудаа багш нь дахиад тайлбарлая. За бид нэр хоёр давгаа өнгөөр нь хавсарч тавиад за дигнаалдаж зураад зураасны дагуу тэгшин ингээд оёод тэгшин ойсон. За сүүл нь яасан бэ гэхээр ойсныхоо дараа тэр зураасаараа огтолж өгсөн. За эсрэг тал руу мөн огтолж өгсөн. Ингээд дөрвөн шиг блок бэлэн болсон байна. За хоёрдугаарт нь яасан бэ гэхээр хоёр шиг блок мөн хоёр шиг давгаа мөн хавсарч тавиад хоёр талаар нь ойж өгсөн байгаа. За ингэснийхаа дараа энэ давгаа яг тэнцүү голоор нь огтолж өгсөн. Тэгэхээр ийм янзын блок хөлсөн байна. За гуравдугаарт нь хоёр янзын нэг давгаа зурагтай сонгоод хавсарч мөн тавиад тэгээд оёхдоо бол гэж тойрон 90 тойрон дөрвөн талын ингэж ирэмгүүдийг оёод ирмүүдийн ойсныхаа дараа зураггүй хэсгээ дигнаалдаж зураад зөвхөн зураггүй хэсгээ шүгдүүдээ дигнаалд зураад за хайчлаад өгсөн байна. Инхээр ийм гурван янзын одоо блокнууд үүсгэнэ. За бид блокныхоо дизайныг гаргаад блокнуудаа хэрхэн бэлдэх талаар бас нэг 3 арга ажиллагааны талаар бид үзлээ. Одоо эдгээр блокнуудаа ашиглаад бид ямар одоо бүтээл хийж болох талаар багш та нартай танилцуулъя. Энэ бидний өмнө хийсэн нөө танилцуулсан Lone Star загвараар одоо ийм жижигхэн хөөрхөн энэ маш жижиг ийм хэмжээтэй даваануудаар ингэ зүйсэн. Одоо энэ эдэл хийхэд ингэ бэлэн болсон бэлдэц гэсэн үг. За бас нэг ийм бэлэн болсон бэлдэц байна. Цэцгийн хэлбэртэй. За энэ хөөрхөн одоо хөндлөн ийм даваануудыг нарийн одоо даваануудыг бүгдийг ингээд зүүж холбоод хийсэн ийм галтгооны одоо хэрэгсэл байна, дэвсгэр гэсэн үг. За сандлын холбоог байна. За мөн энэ өмнө багш нар нэг төрөл дээрээс харуулсан Crazy Quilt гэсэн тэр аргаар хийсэн одоо хөөрхөн цүнх байх нь байна. За мөн ингээд ханын ийм зураг, сувенирний ийм зүйлийг бас хийж болох нь байна. Ингээд уут бас хийж болох юм байна. За эдгээр зүйлүүдийг бол зүүмлэр бол хийж болно. За эдгээр зүйлүүдийг одоо оюун харгын талаар сургагчийн 59-өөс 60 дугаар хуудсан дээр тодорхой байгаа. Та бүхэн судлаад зүүмэл урлаад хийгээрэй. Өнөөдрийн хичээлээрээ бид зүүмэл урлал нь эрт дээр үеэс үүсэлтэй дэлхийн улс үндэстэн бүр тархсан баялаг төвхтэй урлалын нэг төрөл гэдгийг үзлээ. За Quilt гэсэн одоо нэрийг мэдэж авлаа. Энэ болохоор өнгөн давхаргын жижиг давааны хэсгүүдээр зүйж холбосон 3 давхраас бүрдсэн хүнжил гэсэн утгатай үг гэдгийг бол мэдэж авлаа. За зүүмэл урлал бүтээх оёлын технологийн олон төрөл байдгаас блокоор зүйж оёхон зүүмлийн үндсэн арга юм гэдгийг үзээд энэ аргыг одоо бэлтгэх аргуудыг бол судалсан. За энэ Lone Star гэдэг ийм одоо Америкийн тийм брэнд загвар гэдгийг бол мэдэж авлаа. За блок бэлтгэх 3 аргатай танилцлаа. За энэ сэдвтийг уялдуулаад багш та бүхэндээ гэрийн даалгавар өгч байна. Тэмдэглээд аваарай. Зүүмэл урлалын талаар дэлгэрүүлж судлаарай хүмүүдээ. Блокоор зүйх технологи ашиглан хүний хэрэгцээнд нийцэх бүтээл урлаарай. За та бүхнийг ингээд хүний хэрэгцээнд нийцсэн маш сонирхолтой сайхан зүүмэл бүтээл урлана гэж багш нь итгэж байна. Дархлаа сайн бол эрүүл байна. Эрүүл байвал амжилт гаргана шүү хүмүүдээ.